Энэ намрын урх сургалтанд шаарддагдах урх сургалтын одоо энэ борлуулалтыг дэмжих зорилгоор бол 154 дөрвийн хөнгөлөлтэй зэлийн их үйлсүрийг 10 их найдын төлөвлөгөөний хүрээнд бол гаргасан. За өнөөдрийн байдлаар бол 11 аж ахуй нэгж 42.4 тэрбум төгрөгийн зээлийг бол авч энэ намрын урх сургалтаас одоо борлуулалт хийсэн байгаа. За аж ахуй нэгжүүд бол өөрсдийнхөө хэмжээнд авсан будааныхаа төлбөрийг бол ингээд төлөөд өнөөдөртөө бол ямар нэгэн асуудалгүй ингээд явж байгаа. За урамшуулт тамрагч байгаа будааны хэмжээ бол 275 мянган тоноор байгаа. За ер нь бол гурил үйлдвэрлэлд нийлүүлэгдсэн буудаа бол 306 мянган жин намрын урх цаас гарсан. За зарим нэг нэрвхийн аж ахуй нэгжүүд бол урамшуулт тамар урамшуулын материалд бол өөрсдийнхөө хүсэлтээр ингээд урамшуулт тамрагдахгүйгээр материалаа ирүүлэхгүй байгаа. Үүнтэй холбоотойгоор тоо тодорхой хэмжээр буурч байгаа гэж харжуулна. Төрийн өмчийн хөдөө аж ахуй дэмжих сан гэж компани сан гэж засгийн газрын тусгай сан манай дээр үйл ажиллагаа явуулж исэн. За урд нь тариалан эрэлтийг дэмжих сан мал хамгаалалт сан хоёрыг нэгтгээд хөдөө аж ахуй дэмжих сан гэж засгийн газрын тусгай сан. За сангийн хөрөнгийг бол зарцуулах тодорхой заалтууд байдаг. А сангийн үйл ажиллагаа маань бас тодорхой хэмжээнд тариаланчдад үзүүлсэн дэмжлэгийн үр дүнд бол сангийн санхүүгийн байдал бол нэлээд доголдолтой болж гарч ирсэн. Одоо нийт авлага бол 250-60 тэрбум төгрөгийн авлагыг бол тариаланчдаас авахар байгаа. За нэг талаас нөгөө талаас сан бол өөрөө засгийн газрын тусгай сан учраас ямар нэгэн байдлаар одоо үйл ажиллагааны зардал ч юм уу нэмээд ингээд тухайн байгууллага ашигтай ядаж одоо тэг байх хөдөлбөртэйгээр ингээд ажиллах бололцоо нөхцөл байдаггүй. Тийм учраас цаашдаа бол энэ компани тухай хуулиар буюу төрийн өмчт компани гэж байгуулагдсан хөдөө аж ахуйн корпорац төрийн өмчт компани гэж. Тэгэхээр компани тухай хуулиар компани бол мэдээж одоо ашигтай байх энэ нэрмэлзэлтэйгээр бол үйл ажиллагаа явуулдаг. Энд бол олон давуу талууд гарна гэж үзэж байгаа. За нэг талтаа бид нэр тариаланчдад дэмжлэг үзүүлээд нөгөө талтаа бас үзүүлж байгаа байгууллага нь ингээд хасах тал руугаа яваад байх боломж бол тааруу. Тийм учраас бид нэр бол аль аль нь одоо нэмэх байх юм хөвлөрийг сонгож компани байгуулж компани тухай хуулиараа энэ үйл ажиллагаа явуулахаар ингэж одоо энэ шийдвэрийг бол гаргасан. За тэгээд одоо компани төрийн өмчт компани байгуулагдсан. За тэгээд төлөөлөл өдрөд зөвлөлөө байгуулахаар ажиллаж байна. За тэгээд нөгөө талаа бол бид нэр засгийн газрын тусгай сангийн хуулийн дээрээс хөдөө аж ахуй дэмжих санг бол одоо байх хуулиас авах юм зохицуултыг хийхээр хуулийнхаа үзэл баримтлыг боловсруулад сангийн яамд хургуулсан байгаа. А дээрэс нь шин сэргэлтийн бодлогод энэ засгийн газрын тусгай сангийн тухай хуулинд өөрчлөлт оруулах дагаж гарах хуулийн жагсаалтанд манай энэ тусгай сангийн тухай хууль орцсон байгаа учраас одоо бид нэр яаралтай гормоор энэ хуулийнхаа асуудлыг шийдчих юм бол компани байгуулаа компаниараа үйл ажиллагаа явуулах бүрэн болцоо та гэж ингэж харж байгаа.